Сургууль бол гэр бүл дотор явж байгаа. Гой сайхан сургуулийг гаднаас бүү хай. Тэр сургууль хамгийн номер 1 сургууль таны гэр дотор явж байгаа. Гэр бүл дотроо сайхан боловсролыг авсан хүнд гадуур байгаа сайхан сургуулиуд бол зүгээр л хачир байхгүй юу та. Чанартай боловсролыг та хаанаас хайгаад байгаа, гаднаас хайгаад байгаа. Тэр нь одоо тэг ингээд гадны боловсрол олгож байгаа сургуулиуд гэдэг ч юм уу. Тэрийг одоо Америк хүн болгож байгаа сургууль ч юм уу, тий Солонгос хүн болгож байгаа сургууль, Япон хүн болгож байгаа сургуулиас хайгаад байгаа юм. Чанартай боловсролыг би үгүйсэхгүй. Гэхдээ нөгөө үндсэн хэр гүн бат байна. Төдий чинэгрээ мод гайхалтай ургана. Тэгэхээр тэр үндсийг хэн бат болгох юм? Тэр үндс нь яг юу вэ? Эцэг их. Тэр гэр бүлийн боловсрал. За сайн сонирхол хүмүүс сонсогчдоо та бүгдтэйгээ Эрк агштайгаа хамт уулзсан байна. За энэ өдрийн мэнд хүргэе. Энэ өдрийн мэнд. За ойр сонь сайхан ажил төрөл юу байна? Ойрын сонь сайхан 100 хаагуур наадамлавтай. Нутагтаа сайхан амарлаа. Та нутаг чи хаана үт юм бэ багш? Төв аймгийн Цээл сумд байна. Цээл сум ч одоо газар нутаг цайс уу айраг цэгээ хэр их байх вэ? Нутаг жоохон гандуул байснаас нутаг бол сайхан. За тэгэд одоо зуны хаврын намрын гээл сургалтууд хэлэлт авдаг шүү дээ. Тэгдэг. Тэгэхээр одоо энэ хаврын сургалт, намрын сургалтуудын ер нь онцлог ер нь аль хөвөрлөлт хүүхдүүд өөрөө хичээлд илүү шамдуу одоо биологийн хэрэгцээний талаас ч гэдэг юм уу те хүүхдүүднийг сурдаг эрчтэй ийм үлрэл бас байдаг бах л та. Тэгэхээр энэ талаас хүүхдүүд ер нь аль үлрэлт хичээлд их шамддаг юм бол янзын улиралт хийж үзчихсэн. Өөрөөр хэлбэл 4 улиралт тий. Гэхдээ яг тогтцсон систем бол намар, өвөл, хавар бүтэн жилийн хөтөлбөр явдаг шүү дээ. Зуны хөтөлбөрүүд явдаг. Гэхдээ хамгийн үр дүнтэй, хамгийн их тийм сэтгэлд хоногшсон гэхүүдээ хүүхдүүд ч гэсэн үр дүн гарсан, илүү үр дүн, онцгой үр дүн гарч исэн. Миний өссөн тэр үр дүн гарч исэн улирал бол 100 байт. 100 байна гэж юу? Одоо эн чинь Монгол хүний бие физиологийн онцлогоор 100 чинь угаасаа хүн амардсан биш үү гэн тий. Яг зоригтой хүүхдүүд 100 сурна л та. Сурах уу? Тий. Зориг нэг юм зорьцсон. Хэрвээ зориггүй байсан бол уучлаарай би 100 амармаар байна гэж хэлнэ л дээ. Тэгэхээр 100 яг зоригтой тэгээд нэг зоригт чиглэлцэн. Тэгээд 100-ны уйлрал сургахаар сатаарах зүйлгүй өдөр бүр тэр хүүхдүүдтэй уулзна. Тэгээд тэр зорилгыг нь өдөр бүр сануулна. Тэр зорилгын төлөө өдөр бүр одоо итгэжүүлэх тий урам зориг өгөх тэр ажлыг хийхэд маш хурдан авдаг. Маш гоё юм надад ч урамтай. Өдөр урамтай тий. Маш гайхалтай сургалт болж исэн. Тэгэхээр яг уу тэрнтэй харьцуулахад бүтэн жилийн явдаг сургалт маань бол удаашралтай, нозооролтой тий ийм байдаг. Гэвч яг уу одоо биднэрт байгаа боломж хүүхдүүд олгогдож байгаа цаг хугацаанд тэр учраас тэгэл нөхцөл байдалтай тааруулаад явдаг та. Хүүхдийн тэр дотоод ертөнцийг нээх аялал яваад байгаа. Эрк агшийн ерөнхийдөө үндсэн одоо юу гэдэг нь дотоод сүнсний ч гэдэг юм уу эсвэл амьдралын нэг мишн гэж ярьдэн шүү дээ тий. Missionary гээл эртний лам хуургууд одоо юу гэдэг нь гэгэрэл тий тэнгэрийг хайхын тулд ингээл өөрийгөө хөгжүүлэхийн тулд ингээл явдаг. Гэтэл яг би бас танд мэдхгүй нэг хөнгө хата төрөд байна л та. За. Тэгээ хүний тэр хүүхдийн ертөнц чи маш гоё шүү дээ тий. Миний хувьд бол ингээд менежмент дээр ч гэдэг юм уу насан турш хүмүүстэй харилцдаг сургалт байдаг. Таны хувьд ингээд бүр хүүхдүүдтэй гоё юмыг нь гаргаж ирээ тэрнийхээ ноу хав аргыг нь олцсон байгаа болохоор маш гоё байна. Тэгээд одоо яг тэрнийхээ ноу хав гэх юм уу яг мөн чанар нь хүүхдийн тэр нэг сэтгэл зүрхнийх нь түлхүүр нь яг юундаа байдаг вэ? Яаж тэрийг гаргаж ирж байна? Харилцаа. Урам. Юу ах вэ? Урам. Ер нь ярилцсан л та. Тэр хүүхдийн талд орно. Тэр хүүхдийн мэдрэмжэн дээр очино. Яг тэр хүүхдийн насан дээр очино. Үндсэндээ бол би тэгж их дуртай байгаа нь бас их тэр хүүхдийн ертөнцөөр дамжиж би өөрийнхөө тэр насан дээр очдог бас. Өөрийнхөө дотоод хүүхдийг давхад түжигээд байна шүү дээ. Тэгээд дотоод хүүхдээ яг тэр хүүхдтэй чицүү тэр өөрийнхөө дотор хүүхдээ гаргаж ирж би тэр хүүхдээ нэг талд болж байгаа юм л та. Тэгээ нэг тал болонгоо тэр хүүхдийн ертөнцийг судалдаг. Гэтэл миний одоо би одоо 5 дугаар ангийн хүүхдээ бол миний 5 дугаар ангид байсан үеийн Эркагийн мэдрэмж одоо цагийн татагдаж орж ирэл. Яг одоо цагийн 5 дугаар ангийн хүүхдийн мэдрэмж хоёр асар ялгаа байгаа байхгүй юу гэхээр нөгөө цагийн ялгаа. Яг мэдээж нөгөө мэдрэмж хүн гэдэг утгаараа мэдрэмж нь адилч гэсэн нөгөө тэр хүмүүсийн ертөнцийн ялгаа байгаа.
Одоо бид нар чинь бол нэг телевизээр нэг одоо сувгал кино үздэг байлаа тий. Тэгтэл нөгөөдөл чинь маш олон мэдээллийн 90-100-д амьдарч байгаа, маш олон суугаар мэдээлэл авч байгаа. Тарих нь одоо тий анхаарал төвлөрөл ертөнцийн шал өөрөөр тэжээгдэж байгаа юм хүүхдүүдийн ертөнцийг бичнээр судалдаг. Тэгээд тэр ертөнцийг таньснараа яг өөршгөө ингээд сэтэлжүүлэлт тий уран зориг ингэж болно гэдэг ийм гаргалгаа нөхцлүүдийг би шинээр гаргадаг. Тэгэхээр тэр хүүхдэд найзалдаг. Надад одоо асуултууд тавиад суухад их гоё юм л да. Ягаад тэгэхээр нөгөө адилхан багш тий сургуулийн хүмүүжүүлэгч тэгээд нөгөө хүнийг одоо юу гэдэг дотоод нөөц болцоог нь илрүүлэн гаргаад тэгээд тэр нь үр дүнд хүрэхээр ямар их кайф авдаг тий. Тэр бол үнэхээр юутай зөвлөшгүй нэг тийм гоё мэдрэмж байдаг штэ. Тэгэхээр одоо эцэг эхчүүд бас юу гэдэг хүүхдээ хараад та ч гэсэн өөрөө их хүн тий. Эцэг эхчүүд хүүхдээ хараад тэр гоё мэдрэмжийг бас давхар авахаасаа гэж би хүсдэг байхгүй. Тэгэхээр тэрэн дээр одоо эцэг эхчүүд хүүхдийнхээ дотоод нөөц бололцоог ингэчүүл багш сургууль мужуулагч хүний зүгээс тий ийм туршлагатай хүний зүгээс та нар нэг жоохон тэгчээсэ гэсэн нэг тийм хинт тип байна уу? Тэгэлгүй яг хамгийн гол зүйл бас энэ байгаа. Яг уу тэгэл нэг ангид бол хүүхдээ оруулаад тий боломж нөхцөлийг бол эцэг их ингээл хангаал ингэдэг энэ талархдаг чин сэтгэлээсээ. Дээр нь мэдээж бид нар одоо мэдээж итгэл өгөөд ирж байгаа эцэг эхчтэй талархаад өөрсдийнхөө хичээл зүтгэлээр ингээд тултал ажиллаа хийгээд чин сэтгэлээсээ тэр ертөнцид аялаад тий тэр хүүхдийн нөөц болцоог аль болох гаргаж ирэх дээр төвлөрөөд ингээд ажилдаг. Харамсалтай нөгөө сургалт явуулж байгаа хугацаа маань богинохон хугацаатай байдаг учраас өсрөөл 1 жилийн хугацаа. Яг үндэ бол 1 жилийн хугацааш тэр хүүхдийн ертөнцид бага байхгүй тий. Яг бид нар 1 жил хугацаа тэр 1 жил хүрхгүй хугацаанд тэр хүүхдэд ажиллаа гэхэд дараа жил нь яаж байгаа вэ? Дараа жил нь яаж байгаа бол гэд ингээд дор хаяж би нэг 3 жил нэг тийм хүүхдүүдийн үргэлжлэлийг харах юмсан гэсэн юм. Одоогор бол мөрөөдөлтөй байсан өнгөрсөн хугацаанд. Энэ жилдээ бол одоо 2 дахь жилдээ харах юмсан. Дараа жил бол бүр 3 дахь жилдээ харах юмсан гэдэг ингээд явж байгаа байхгүй. Яг тэр өнгөрсөн жилээс эхлээд бүх ангиудад ер нь ангиудын хүүхдүүдийн ертөнцийг судлах, танилцах ийм ажиллагаа эхэлсэн байгаа юм. Тэр өнгөрсөн жил хамтарч ажилласан нийт эцэг эхчүүдэд бол маш их баярлж байгаа, талархаж байгаа. Тэр ертөнцүүдийг маш одоо миний хувьд бол би одоо ингээд бүх хүүхдүүдийн одоо ертөнцөд танилцаал хурж ирсэн бүх хүүхдүүдийн ертөнцөд танилцаал бүх ээжүүд нь ээж аавууд нь ингээд яриад явж байгаа явмаар юм шиг боловч нөгөө би чи эдэн битээ хэлээ тийм болохоор хүсэл яг хүснээр болдог бол миний бие хүрэлцдэг бол тэр хүүхэд бүр дээр гарч байгаа тэр өөрчлөлт тэр хөдөлгөөн тэр одоо бидний зүгээс бидэртэй хамт ингээд нээлт оролдлого хийгээд нээлт гарч ирж байгаа тэр нээлтүүдийг нэг бүршлэн эцэг ихтэй хуваалцмаар байдаг. Ярилцмаар байдаг. Гэвч хүүхдийг нь эцэг эхчүүдэд нь өөрсдөнд нь таниулмаар байдаг. Мэдгүй л байгаа шүү дээ. Гэхдээ очиод хүүхэд сургалтын дээр ямар гайхалтай байсныг эцэг эхчүүд мэдгүй байгаа. Таниулмаар байдаг. Тэгэхээр энэ зүйлтэй одоо хэрхэн яаж хийх вэ гэдэг дээр өнгөрсөн жилийн хугацаанд яг өөршгөө олон багш гэдэг юм. Одоо ийм өөршгөө энэ одоо ирмэлзэлтэй ийм олон багш нарыг бас одоо багш нарын одоо айрмыг үүсгэх мөрөөдөлтөй бол өнгөрсөн жил төлөрч ажиллалаа л да. Тэгээд багш нар маань ч гэсэн хөөрхий ингээд сэтэлжээд ингээд орж ирж байгаа маш тийм сонирхолтой ажиллабар болсон. Тэгээд энийг бас өргөжлүүлээд ингээд хийхийг хүсэж байгаа. Бас хийгээд эхэлж байгаа, хийж байгаа. Өнгөрсөнд бол нөгөө бага тоогоор хийжсэн. Одоо энэ жил бол нэлээд өргөн хүрээтэй хийсэн. Олон хүүхдүүдийг л нөөцийг юм гаргах гэдэг талаасаа тийм. Одоо надад нэг маш гоё сонирхолтой асуулт байна л да. Би бүр энийг асуухгүй байж чадахгүй байгаа тоочлаарай. Одоо сургагч багш те багш одоо сургууль мужуулагч хүний зүгээс таныг яг энэ амьдралын амтыг мэдрүүлсэн тэр анхны суралцагчийнхаа түүхийг хуваалцж болох уу? Мэдгүй эцэг эхчүүд ингээд ороод ирсэн чи амар хэцүү хүмүүс ч юм шиг санагдсан ч гэж болно те. Эсвэл нөхцөл болцоо энэ надад амьдралын анхны түүхийг мэдрүүлсэн. Таныг одоо тэр сургууль хүмүүжүүлэгч болох тэр байхын амтыг мэдрүүлсэн тэр хүүхдийнхаа нэр усыг дурдаад тэрнийхээ түүх эцэг эхчүүдийнхэн тэр хүүхдээ явдал мэдгүй. Тийм түүх байгаа байна. Яг байлгүй яах би зөвөр нэг алдарт түүх бий. Тэр хүүхдийн нэр усыг би бол мартцсан байна. Тэгтээ дурдаад яах вэ? Тэгтээ ямар ч хэсэн тэр хүний царай, тэр хүний надад зориулж хэлсэн үг бол ерөөсөө намайг өнөөдрийн эрхэ бүтээхэд маш том хөшүүрэг өгсөн. За юу гэсэн бэ гэхээр одоо нийгмийн ухааны чиглэлийг сонгодог одоо байгалийн ухааны чиглэлийг сонгодог байлаа л да хүүхдүүд ингээд яхаараа тэр хүүхд бол нийгмийн ухааны чиглэлийг сонгодог байсан. Өөрөөр хэлбэл нийгмийн ухааны чиглэлийг сонгосон хүүхдүүд бол математик хэрэггүй байхгүй. Хэрэггүй гэж ярьдаг байхгүй.
Тэгээ би бол тухайн үедээ яг шинхэн дээрээ бол асар их өндөр шаардлага тавьдаг багш байсан. Хүүхдүүдийг нэлээд зовоодаг хатуу багш байсан. Тэгээ тэр хүнд мэдээж зовлон тарьсан байж таараа. Тэгээ буцаад тэр хүн мэдээж өөрийгөө илэрхийлж байгаа. Нийгмийн ухааны учраас чөлөөтэй илэрхийлж байгаа. Энэ бол гайхалтай надад өсөлт хөгжил, өөрийгөө хөгжүүлэх шаардлага, тулгын шаардлагыг надад бол өгсөн, сэтэл төрүүлсэн байт. За юу гэж хэлсэн бэ гэхээр багшаа таны тоо надад хэрэггүй шүү дээ. Би нэг дэлгүүр ороод те 4 аргын тоо ингээ бодож нэмэж асууж урьж бааж чадж хахад бусдын ямар хэрэгтэй юм бэ? Би сурах шаардлагагүй шүү дээ. Бусад хичээл дээр шингээд тэгин гол би юу ч хэлж чадаагүй байхгүй юу? Дотор бол үг хэлэгдээл байгаа. Үгүй юм байхгүй, тийм байхгүй, ингэсэн байхгүй, ингээд хэрэг болтой, тэгээ хэрэг болтой. Гэвч яг тэр хүүхдийг хэлж байгаа үнэн учраас би бас тэрийг нөгөө үгүйсгэж чадахгүй. Үгүйсгэхийг хүсээгүй. Гэхдээ надад тайлбар байсан. Үгүй ингэж хэрэг болдог, тэгэж хэрэг болдог. Тэгээ би тэрэн дээр анзаарсан байхгүй юу? Хүү нэрээ ийм ярьж байгаа хүүхдүүд байгаа шүү дээ. Тэгээ би энэ дээр одоо хэрэгтэй гэдгийг баталж өгч чадахгүй шүү дээ. Чи өөрийнхөө мэрэгжлийг те ямар үн цэнтэй вэ гэдгийг хэлж өгч чадахгүй багш юм бэ шүү дээ. Тэ. Тэгвэл чи энийг яг энийг үр явж явах гэдэг те. Чи яг чиний гой сонголт чи яг муу юм уу гэх те яг нөгөө мэрэгжилдээ эргэлтсэн. Үндсэндээ бол яг тухайн хүүхдэд уулзах хүртлээр би багшийн мэрэгжлийг сонгоод нэг зорилго тавьсан байт. Ерөөсөө хүүхдийн нүд гялалцахыг харах л миний урам зориг байсан. Урам зориг байсан. За тэгвэл бүх ангид байгаа бүх хүүхдийн нүдийг гялцуулъя л да гэж зорилго тавьсан чинь тэр хүүхдтэй уулзах үед би чадаагүй байсан байхгүй. Дургу хүүхдэд таарж байгаа байхгүй. Би бүх хүүхдийг байтугай 50% ч гялцуулж чадаагүй байсан. Тэрний нэг нь тэр хүүхдээс. Өө чи зорьсондоо хүрэхгүй шүү дээ. Тэ чадаагүй шүү дээ. Чи ийм бэж тэ яаж цаашаа багшлах юм гэдэг асуултыг тэр хүүхд маань маш томоор ингэж тавьсан байт. Тэр цагаас эхлээд өөртөө ямар мэдрэл төрж би ямар математик ямар хэрэгтэйг мэдчихэж байгаа те тэрийг ингээ гаргаж өгч хэлж чаддаг багш байх юмсан гэж өөрөө яасан мэдэг. Тэр хүүхд араас нь ингэж хэлсэн. Багшаа та нэг ихтгэх лектрийн сургалтанд суусан дээр хаа гэж хэлсэн би те. Тэгэхээр чи хамд ямар асуудал байгаа вэ гэдгийг хүртэл хэлээд өгсөн. Бид нартаа та харилцаж чадахгүй штэ л гэдэг байгаа байхгүй юу. Бид нартаа та харилцаж чадахгүй. Миний талд орж чадахгүй штэ. Намайг ойлгохгүй штэ багшаа. Тэгээ шаардаад байгаа юу яриад байгаа. Таны хичээл надад хэрэггүй. Намайг ойлгохгүйж тий. Надад тулгаад байна штэ. Надад хэрэгтэй гэдгийг харуулж чадахгүй гэж та юу хийгээд байгаа юм бэ гэдгийг маш том мессеж өгсөн байдаг. Тэр цагаас эхлээд л ерөөсөө миний одоо өнөөдрийн бүтээгдсэн РК багш үргэлжилсэн байгаа. Энэний талаар энэ хүүхдүүдийн ертөнц рүү орох хэрэгтэй байна. Хүүхдүүдийн тэр өөрсдийг нь мэдрэмжэн дээр очиж нэг талд гарах хэрэгтэй байна гэдэг энэ зүйл рүү би өөрийгөө нөгөө хөгжүүлж эхэлсэн байна. Хүүхдийн мэдрэмжтэй хамт хүүхдийнх нь дотоод ертөнцтэй хамт байна гэхээр надад тийм гайхалтай гоё сонсогдож байна л да. Тэгээд яаж мэдгүй надад тийм багш байгааг болохоор би бол төсөөлөх байгаа даа л да. Тэгэхээр энэ одоо юу гэдэг за би ч өнөөдөр 33-тэй тий ингээд нөхцөлөд юм. Гэтэл энийг яаж одоо за ухаарсан процессыг ойлгочлаа таны хувьд тий арга зүй болгох энэ ч бас амар их ур чадварын зөрүү тэгээд хүсэл тэмүүлэл гарах баха. Яг юу тэр үед ингээд болж исэн байна. Одоо жишээ нь тэрийг ойлгочлоо гэд хүн шууд тэрийг эзэмшиж чадахгүй шүү дээ. Тэгэхээр таны хувьд юу төвөнд зориулсан ямар цаг хугацаа ямар одоо сургалт зардал үт юм уу тий юу исэн бэ тэр цаг үед ер нь их удаагүй дээ би ажлаасаа гарсан байдیں۔ За ер нь бол би ийм маягтай багш ингэж багшлахгүй юм байна уу гэж. За гүүн байна. Тэгээд яг асуудал бол би өөрийгөө илэрхийлж чадахгүй байна, ойлгуулж чадахгүй байна. Энэ хүүхдэд яах гээд байгаагаа мэдрүүлж чадахгүй байна гэж байгаа. Тэгээд их дуугай байгаад л байгаа байхгүй. Дотоодын зүр мэдрэмж гэж ярьлаа шүү дээ. Хүний ер нь өөрийнх нь сэтгэл зүрхэнд мэдрэгдэж байгаа баяр баясал, уйдгар, гуниг юу гэдгийг гомдол, зүхрэл юу гэдэг те бүх зүйлээ тэр мэдрэмжинд сэтгэлд мэдрэгдэж байгаа тэр мэдрэмжийг бид нар илэрхийлж чадахгүй болохоор ингээд цээжээ зохиод байдаг шүү дээ. Тэгэхээр тэрний шалтгаан юу гэхээр тэрий чинь нөгөө илэрхийлж одоо чадах юм бол хүн жаргалтай байдаг юм байна. Чөлөөлөгдөд. Урсгаад тий ямар ч юм жаргалтай байдаг юм тий. Жаргалтай хөвгт юм сурахтай дуртай байдаг юм байна. Багш хүний дэргэд хүүхэд хэрвээ жаргалтай байвал сурахад бэлэн. Тий гэтэл тухгүй багш сурагч хоёр хоорондоо муудалцаад те зовдойгоод энэ зовлон болчиход байгаа байхгүй. Хин. Тэгвэл хүүхд юун дээр зовоод байгаа юм? Багш юун дээр зовоод байгаа юм? Хүүхд сурах гэж зовоод байна. Багш сургах гэж зовоод байна. Тэгвэл сурах гэж яагаад зовоод байгаа юм? Сурах гэж бас яагаад зовоод байгаа юм?
юуны төлөө сурах гээд байгаа, юуны төлөө сурах гээд байгаа ингээл ер нь бол мянган төмөн асуултууд тавигдаж эхэлж байгаа юм л да. Тэгээд яг товчлоод ярих юм бол хүн ерөөсөө өөрийнхөө хүсэж байгаа дотор сэтгэлд ингээд хүний төлөө те хайрлаад багш хүн шаваа хайрлахгүйгээр хичээлээ ер нь бол явуулж чадахгүй те багш хүн мэрэгжлээ хайрлахгүйгээр багш хүн өөрийгөө хайрлахгүйгээр одоо энэ мэрэгжлийг би яагаад хийж байгаа вэ? Би энэ багшийг хүүхдүүдийн өмнө яах гэж гарч ирж байгаа вэ те маш олон асуултууд гарч ирж ээж тэрний эрэл хайгуулгын одоо цуглуулга цогцлол болж ээж те одоо өнөөдрийн одоо энэ эргавч бүтчихэл байгаа юм л та. Тэгэхээр мэрэгчлэлтэй дуртай хүн бол ямар нэгэн байдлаар яаж хийж байгаа л оролдлого хийгээл ингээл гарч ирж таараа. Эрка өгшийн пэйжээр ингээд зочлоод явжсэн чинь маш олон хүүхдүүдийг ээш те хүсэн сургуульд нүргэсэн. Яг тэрнийхэн тоо нь одоо хэд болсон байгаа 2025 оны 8-9 сарын байдал. Нийт хүүхдүүдийн тоог бол одоо амжилттай сурсан сургууль тэнцсэн гэхээсээ илүүтэй одоо нааш одоо ер нь надтай уулзсан тий надад ингээд шагналж ирсэн тэр хүүхдүүд бүгдээ л амжилттай сурсан гэж би хэлж байна. Мэдээж нөгөө гомдоогоод явуулж исэн хүүхдүүд бас цөнгүүл байгаах тий. Тэр үед бол Эркагш өөрийнхөө бас нэг тэр ертөнцийг таних нэг арга ухаан олоогүй байсан л гэж хэлнэ. Яг хүүхд багш бол тэдэн хүүхдийн төлжээ тэдэн хүүхд амжилт гаргажээ ингэж тэрийг бол олон ярьж болно. Статистик бол бүгд л ярьж байгаа. Тий ярьж болно тий. Гэхдээ ярьлаа гэд ард нь яригдчих чадахгүй үлдэж байгаа шавнараа би бас ямаргүй байна тий. Тэгэхээр бүх хүүхдүүдийн зүрх сэтгэлийн тэр гал урам зоригт би одоо багшийн зүгээс тий тэр бид нар хамтдаа бүтээсэн байдаг. Энийг би ганцаараа биш. Хамгийн гол нь энийг би ганцаараа бүтээгээгүй байхгүй юу? Тэр амжилтыг би ганцаараа бүтээгүй. Тэнд араас нь дэмжиж байгаа эцэг их. Тэнд хичээл зүтгэл гаргаж байгаа тэр хүүхэд өөрөө багш үйждэг. Өөрөөр хэлбэл хүүхдүүд өөрөө миний багш болж идэг учраас тэр ертөнцийг судлах үнэхээр их сонирхолтой байдаг. Баян хөгжихийг хүүхдүүд надаас баян шаардаж байдаг. Энэ ерөнхийдөө хүүхдэд сургууль мөжүүл гэдэг маш сонирхолтой ертөнц санагдчихэж байна л да. Би бол сайн мэдхгүй. Тэгээд ингээд таны ярианаас сонсоход би бол ингээд насан туршидтэй харьцаад окей сургалтандаа суулаад тэд нар ухамсарлж идэг те. Гэтэл эцэг эхчүүдтэй хамтраад те. Хүүхдтэй өөртөө хамтраад тэгээд багш тэгээд одоо сургалтын төвийн баг хамт олон те. Одоо сэтгэл зүйч юу гэдэг ингээд хамтдаа ажиллаад асуудлын ард гардаг нэг тийм багийн ажил Avengers маягийн мэдрэмж байгаад байна л да. Тэгэн гот тэр багийн ажил байж хахад би тэдүү хөх тэнцвүүлээ гэж хэлэх арай л нөгөө хувиа ачижсэн тий хувиа ачижсэн гэхүү өмчлөх гэсэн гэхүү эн чинь ганцхан миний хөдөлмөр биш л дээ. Тэр хамтын ажиллагаа тэр хүүхдүүдийн хөдөлмөр байдаг учраас энэ гаргасан одоогор бол гаргасан хүүхдүүдийн амжилтыг би бол яг баримттай яг аль бие усны хариуцлагатай шийдийг бол хэлж чадахгүй. Ягаад гэвэл мэдгдсэн тоог л хэлнэ хүсэж мэддэгдээгүй маш олон байгаа байхгүй. Тэгэнгүүт эн чинь бас таны нэг чанар надад бүр Йонкид л орчлоо. Өөрөө нөгөө гомдоосон хүүхдүүд байгаа гэдгээ илэрхийлээд байна шүү дээ. Тэгээд бараг нэг хоёулаа нэг намжлал явах гэдэг юм уу? Тэг юу болох гэдэг. Тэгээд яг энийг шударгаар илэрхийлж байгаа нь амар гоё санагдлаа миний хувьд. Тэгээд бас хүүхдүүдтэйгээ өөрөө хамт өсөөд явна те хувь хүнийхээ зүгээс сургууль мөжүүлэгч мэрэгчлээ үнэнч байх гэдэг нэг тийм гоё мэдрэмж авч байна. Тэгээд яг ийм багш байгаад багштай эзэн болно, мэрэгчлээ эзэн болно гэдэг энэ одоо хатуу ихтгэл үнэмшлийг те ямар түүхээс та суралцсан бэ? Аав ээжийн л одоо чиглүүлэг те. Аав ээжийн үлгэр жишээ. Миний аав ч ер нь бүх хүүхдүүдэд багш болох мөрөөдөлтэйсэн. Тэгэхээр бодвол алсын харан тийм сургууль байгуулах байсан болов уу? Тэгээ тэр тусмаа ямар сургууль байгуулах байсан бол мөрөөдөл нь те. Тэгтэл бол их одоо их алсын хараатай тийм бодол шийдэл хийжсэн санагддаг. Тэгээд аав хүн чинь ер нь нарийн ширээ маяхгүй шүү дээ гол нь. Тэгээ намайг нэг явж байгааг л харна те. За энэ нөхөр ингээ явж гин те. Тэгээ нэг жоохон хазаавал ишээ гээл чиглүүлчихэл ингээд явдаг. Тэгэхээр ерөөсөө өнөөдрийн энэ багш болох дурлах энэ бүх чиглэл урам зориг бол би зүгээр л нэг ааваасаа урам авах гэсэн нэг охины л хөлөнд шүрэлттэй хайгаад. Тий. Ааваасаа урам авч тэгэл аав чинь ингээл намайг хэсэг гих хэрмэлзэлтэй явж идэл миний хүү болж ингээл юм уу те ингээл урам өгчгөл би зүгээр годогоо л өгчнө гэдэг шиг те. Яг тэр урам зоригоор би явсан байгаа байхгүй юу? Төдийгөөс өнөөдрийг хүртэл. Миний одоо хүүхдүүд би яг хүүхдүүдтэй ажиллаж байгаагийн гол зүйл нь яг л би жоохноор яг хүүхдэрээ байх боломжийг хүүхдүүд олгочдөг. Тэгэхээр би яг л нөгөө аавын нөгөө хайртай охин, аавын аавтаа хамтдаа тоо боддог байсан
багш болоод аавынхаа тэр бахархсан харцыг харахад л болоо. Аав нэг олон үг хэлэх шаардлагагүй шүү дээ. Зүгээр харцсан л хангалттай гэдэг шиг. Ийм байдлаар урам зориг авч явсан. Тэгээд аав ингэж харж ивэл би болж байгаа юм байна. Тэ. За аав ингэж харах юм бол за болохгүй юм дуурайх шиг байна. Гэт ер нь нөгөө аавын хандлаганаас хараад ингээл тэр энэ одоо төдийгөөс өдийг хүртэл чиглэсэн чиглүүлэг болвол ингэж явж байсан. Тэгэхээр энэ бол 100% гэр бүлийн нөлөөлөл. Гэр бүлийн чиглүүлэг. Ташрамт дурдахад үзэгчд сонсогчдоо Эрка багш манай 10 жилийн багш байгаа. Тэгээд бид хоёрын хувьд нэг тийм гоё дурсамж сэтгэлийн холбоонуудаас сэтэрчээ. Тэгээд миний мэдгээр бол яг л 15 жилийн өмнө яг л ийм царайтай хүн байсан. Тэгээ хүүхдүүдтэй ажиллаад гарах ус хөгшөрдгүй юм шиг багш тий. Тийш дээ угаасаа би залуугаараа сэтгэлгээний дандаа залуу байгаа юм чинь. Одоо л сайн л анзаарч байна. Яг л бид нар чи юу вэ тий? Яг л өчигдөр юм шиг ингээл яг байж байгаа байхгүй. Тэгээ зарим хүмүүс шиг хөгшөрсөн байгаа шүү дээ тий. Одоо манай аав гэж эмээ өвөө. Гэтэл яг ингээд хүүхдтэй ажилтдаг хүмүүс шал өөр юм байна. Айгуу гой санагч байна. Байнгын нөгөө хүүхдийнхээ ертөнц дээр байнга байгаад байгаа байхгүй юу тий. Тэр боломжийг олгоод ямар сандал өнгөрсөн жил би нөгөө багш нар дээрээ төвлөрсөн ажил хийлээ. Багш нар маань миний хүүхдүүд боллоо тий. Яг би ингээд өөр шигэ багш болох гэж мөрөөдөд багш нартаа ингээд тэр мэдрэмжээ хуваалцаад явж байгаа байхгүй. Тэгсэн чинь нөгөө хүүхдүүдээ санаад. Илүү би яг л нөгөө яг өөрөө урд нь бол би чинь нэг тэдэн анги хариуцсан яг л тэр хүүхдүүдэд хариуцсан багш байсан бол өнгөрсөн жил бол одоо сургууль хариуцж шít те багш нар болоод хүүхдүүд эцэгчүүд хариуцаад ингээд явхад ялчгүй хэлж байгаа учраас нөгөө багш нараа те сэтэлжүүлэх тасгалжуулах ийм ажилбар дээр илүү төвлөрсөн учраас нөгөө хүүхдүүдээсээ жоохон хөндөрөөд ирж санаж эхэлж байгаа юм л да. Тэгээд энэ жил бол ямар ч байсан хүүхдүүдийнхээ мэдрэмжийг өгүүлээд дахиад бүр ингээд эхнээс нь нэг ингэж нөгөө ертөнц өөрнөө явмаар санагдаж байгаа. Тэгэхээр энэ үнэхээр гайхалтай ертөнц. Тий, багшийн ажил гэдэг бол үнэхээр гайхалтай мэргэжил. Учир юу вэ гэхээр байнгын хөгжих дэвшихийг хүүхдүүд байнга шаардчихдаг. Тэгэхээр би өөрөө нөгөө нэг байнга суралцах дуртай. Шинэ хүүхдэл ороод ирнэ шүү дээ. Тий, дандаа. Ер нь бол яг би нэг жил л хүүхдийн одоо миний одоо боловсруулж байгаа ажиллаж байгаа хөтөлбөр маань 1 жилийн хөтөлбөр л дөө. Энийг би 2 жил болох гэж 3 жил болох гэж мөрөөдөж ин гэсэн. Тэгсэн 1 жил бол нэг л юмыг би одоо худалч хүнд 20 гаруй жил заачиж байгаа байхгүй да тий 20 гаруй жил ямар уйтгартай байх вэ? Гэтэл яагаад нэг зүйлийг 20 жил заахад уйдахгүй байгаа юм? Энийг хэн уйдуулахгүй байна? Хүүхдүүд ямар хүчтэй юм бэ? Хүүхдүүд асар хүчтэй, асар гайхалтай ертөнцүүд. Тэгэхээр энэ ертөнцийг бид нар асар юм хүндэтгэлтэй хандах багш сургууль хүмүүжлэгчийн зүгээс тий. Дээр нь эцэгчүүдийн зүгээс тэднийг хүлээн зөвшөөрч хүндэтгэлтэй хандах маш чухал оршихуй ертөнц ирсэн байгаа шүү гэдэгтэр ингэжээж одоо манайхаа ингэж байна асуудал те хичээл хийхгүй байна даалгавар хийхгүй байна юу ч хийхгүй байна одоо телевиз үзэж гин юу үзэж гин дандаа хүүхдүүдээ ингээл дандаа ийм хэцүү байна гэдэг ороод ирж байгаа байхгүй бид нар ерөөсөө алдаа юу хийсэн бэ гэхээр тэр ертөнцийг яг хүнийх нь хувьд бүр ирсэн цагаасан шүү те хүнийх нь хувьд яг хүн гэж хүндэтгэж хүлээж аваад тэгээ тэр ертөнцтэй ингэж хүндэтгэлтэй хандах гэдэг дээрээ бид нэр жоохон доголдолтой байгаагаас болоод хүүхд тийм байдалд орчод байгаа. Тэгэхээр энэ дээр нөгөө эцэг эхүүдтэй бас тий хамтарч ажиллах шаардлага байгаад байгаа. Хамтарч ажиллах шаардлага. Тийм учраас эцэг эхүүдргээ чиглэсэн одоо хамтын ажиллагааны энэ чиглэл рүү бол одоо өнгөрсөн жилээс эхлээд маш эрчимтэй оролдлогуудыг хийж байна. Одоо боловсролын яамнаас нэг тодорхой хүүхдүүдийн ерөнхий боловсролын сургууль СΟБ те за их сургуульч за тустай асуудал. За ингээд ерөнхий чиглэл гаргалаа, хөтөлбөр гаргалаа. Тэр хөтөлбөрийг авч явах багш нарын багшлах арга зүй өдрийг хүртэл бүгдийн нарийн стандартын дагуу гаргаж байгаа те. Гэтэл энэ нь өнөөдөр нийт Монгол улсын районы хэмжээнд те бүс нутгуудын хэмжээнд аваад үзэхэд бид нар сая олон улстай тэр олон улсынхын тестийнх нь те шалгалт нь юу лээ? Тэрнийх нь дүнгээр харьцуулахад маш хангалтгүй юм шиг оноо авсан шүү дээ те. Монгол ямар сургуулиуд үлээ арай айтайхан оноотой. Тэгэнгүүт таны өөрийн сургалтын төв, өөрийн арга зүй нөө хаваараа хүүхдийн ертөнцийг гаргаж ирнэ гэдэг чинь ингээд одоогийн явж байгаа боловсролын системтэй харьцуулахад тэнгэр газар шиг зүйл байгаа байхгүй. Тэгэхээр энийг одоо энэ бүр олон хүүхдүүдэд одоо олон хүүхдийн ертөнцийг амьлуулъя гэдэг энэ арга зүйг энэ боловсрол эсвэл одоо нийт масс олон сургуулиудад энэ туршлагыг оруулж борлдгоо юм уу? Би зүгээр ингээд олон хүнтэл энэ таныг хуваалцж байна л санаагаар болдог л. Яг хөө мэдээж нөгөө олон сургууль байна. Улсын хувийн те олон багш нар байна.
олон ч хүүхдүүд юм. Ачаал бүр хит их өндөр явж байгаа талбарууд ч байна. Тэгэхээр энэ бол бас ийм байна, тийм байна гэж ярихаасаа илүүтэй тий. Зүгээр яаж дэм болох уу гэдэг талаасаа харахыг хүсэж байгаа юм. Яг тэр нэг дутагдаад байгаа орон зайд бидний нөгөө дэм болж байгаа орон зай юу вэ гэхээр мэдээж массыг одоо яаж одоо тий хинэцэхгүй дуглын дурахгүй авч явах вэ гэдэг бол мэдээж том асуудал байгаа тий. Тэгэхээр тэр маань онцтой онцгүй ингээд ер нь бол боловсролын тогтолцоонд бол асуудал бол асар их байна өө. Тэгээ асуудлыг яриа суувал өнөөдрийн цаг чангалтай биш, миний ч цаг хүрэлцэхгүй тий. Тэгэхээр тэр юмыг ярихаас илүүтэй шууд үйлдэл, шууд шийдэл бидний зүгээс боломжтой. Жижигхэн ч гэсэн миний ч гэсэн хамаагүй. Мэдээж хуваалцахад дуртай байна. Угаасаа хуваалцахад дуртай байна. Тэр хуваалцах тал дээр бол цаашдаа бол одоо ирмэлдэлтэд оролдлоготой явна. Энийг тэгтээ зүгээр хоосон зүйл хуваалцах биш те. Илүүтэй их одоо хүүхдүүдийнхаа болон гэр бүлийнхаа яг урд нь бол зөвхөн хүүхдүүд рүү чиглэсэн ажил хийдэг байлаа. Энийг эцэг их бол нэг сайхан ойлгоогүй хүүхдүүд рүү чиглэсэн ажил хийдэг байлаа. Энэ жилээс яагаад эцэг их гэдэг рүү орж ирж байгаа вэ гэхээр гэр бүлээр нь ер нь боловсрал тий ямар байвал илүү тий хурдтай энэ асуудлыг ерөнхийн энэ масс байгаа том асуудлыг хурдан шийдэж болох вэ гэдэг юмыг харчаад байгаа юм л да. Тэр бол ерөөсөө өөрөөр чиглээд юм уу өөр дээрээ ингээд би яаж үүслээ. Үүс үйл явц ямар байлаа гэдгээсээ хараад миний судалсан зүйлүүд ямар байна уу? Одоо биднэрт нөхцөл байдал ямар байна уу те? Инхээр гэр бүлийн боловсрал гэдэг ямар чухал юм бэ гэдгийг харчихсан. Тэгэхээр гэр бүл болгон энэн дээр их зэгцтэй, ойлголттой, мэдвэл цохуутай те? Ерөөсөө боловсролын идэж чинь энэ ээж аав бид нар өөрсдөө юм биш үү гэдгийг ойлгочвол энэ асуудал бол маш хурдан зэгцрэх боломжтой гэж хараад байгаа. Хөөе тэр саарл урданд байгаа ч юм уу, хөөе тэр одоо боловсролын яамд байгаа ч юм уу, хөөе тэр сургуулиудад байгаа удирдлагууд болоод багш нар ийм асуудлыг ингээч тэгээч гэхээсээ илүүтэй яг одоо шууд үйлдэл одоо шууд ингээд уухаа тий хашгараад юмыг асуудлыг шууд зэслэр шийдээд маш хурдтан шийдэх боломж бол ээж аав нарт байна гэж харж байгаа. Тийм учраас эцэг их рүү чиглэсэн одоо ажлыг бол хийхийг нэлээн одоо илүү анхаарч байна гэсэн. Мэдээж үүнтэй хамтарч ажиллах, үүнтэй санал нэгдэх ямар ч багштай хамтарч ажиллахад бид нар бэлэн. Багш нартай бол. За тэгээд угаасаа энийг ингээд эндээс ингээд энийг бол биш маш богино хугацаанд хурдан их боломжтой гэж харж байгаа. Энийг ингээд харсан одоо юу гэдгийг те одоо онцлогийг харсан ийм зүйлийг олоод харсан сургуулиуд байгаа бах те удирдлагууд байгаа бах хэрэгжүүлэлтүүд бас оролдоод явж байгаа бах. Тийм болохоор нөгөө хамтран одоо өөрөөсдөө хэмжээнд хамтран энэ тэнд зүтгээд яваад хүмүүс явж байгаа хаа нэг зэгтээ уулзахад бол илүү хүчин авах байхаа л гэж. Одоо тэнгууд энэ чи хамтралыг уриалж байна. Ер нь таны сургалтын төвд чинь номадик хоёр сургалтын төв байгаа тийм. Nomadic, Feel Fast. Энэ хоёр сургалтын төвийн одоо үндсэн одоо үйл ажиллагаагаа явуулж байгаа концепц байгаа шүү дээ. Бид нар яг энийг л энэ 3-ыг ч юм уу, энэ 5-ыг ч юм уу, энэ ганц зүйлийг л хамгийн чухал эрхэм зорилго болгоно гэдэг. Би бол таны ярианаас ойлгохдоо ямар ч үсэн өөрсдийнхөө одоо байгаа нөөц бололцоог ашиглаад хүүхдийн ертөнцийг гаргаж ирэх замаар одоо хүүхдийг дараагийн түвшинд аваачих юм байна. Энэ хамгийн чухал үнц юм. Ер нь багш байх үнч дээр зөвхөн сургалтын төв гэхгүй тийм. Яг онцлог одоо сургалтын төвийн тэр концепц байна уу? Тэр концепцийг магадгүй ойлгочоод яг л адилхан багш нар тийм хамтарч ажиллахыг хүсэх юм уу? Эсвэл энэ хамт олонд орё гэдэг мэдрэмж байгаа бах л та. Надад бол тийм гоё юм байна. Feel Fast-ийн онцлог бол зөвхөн математик дээр суурилсан. Ер нь бол математикийг голчилсон. За одоо тэгээд нөгөө хүмүүсийн их олноороо тэмүүлдэг шалгалт авч тэмцүүлдэг тэр сургууль руу чиглэсэн зүгээр сургуулийн шалгалтанд бэлддэг үйл ажиллагаа явуулдаг байгууллага байгаа. За Nomadic-ийн онцлог нь юу вэ гэхээр илүү саяны ярьсан тэр гэр бүлээрээ боловсрал олох боломж байна. Өөрөөр хэлбэл одоо хүүхд рүү чиглэсэн сургалтын хөтөлбөрүүд байна. Мөн гэр бүл рүү чиглэсэн ээж аав руу гэсэн үг чиглэсэн сургалтын хөтөлбөрүүд байна. Тэр ээж аав ямар боловсралыг авах гээд байгаа сургалтыг авах гээд байгаа гэхээр тэр хүүхдийг те өөрөө гүйдэг яаж болох вэ? Биедан суралцах чадварыг яаж болгох вэ?
санаагаараа юм хийдэг болгох ямар боломж байна? Заа чи баг тийм боломжтой юм уу? Эцэг эхчүүдийн зүгээр мөрөөдөл юм шүү. Боломжтой. Тэгээ энэ боломжтой байхгүй тий. Боломжтой. Тий боломжтой. Тэгэхээр энийг нөгөө маш богинохон хугацаанд түүхгүйгээр тий уул нь хэрвээ бүгдээрээ шийдсэн бол шүү. Тэр тухайн гэр бүл шийдсэн л бол эцэг их гэр бүл хүүхдээрээ шүү. Тий. Ноу хав нь бол намад ику дээр бол байж байгаа байхгүй юу? Намад ику дээр бол бүтэн тэр гэр бүл рүү чиглэсэн боловсрал олгох одоо хөтөлбөрүүд юмнууд нь бол байж байна. Тэгэхээр энэ дээр бол одоо ёстой нөгөө хамтарч ажиллах эцэг их тий багш нар бол нээлттэй. Бод төрцмаа бол байгууллагууд ч нээлттэй гэсэн үг. Тэгэхээр эцэг эхчүүд хамтарч ажиллах шийдвэр гаргачих юм бол хүүхд бол асуудалгүй. Асуудалгүй тий. Асуудал. Бидний ноу хавар, таны ноу хавар гэдэг ч юм уу тий. Тэгэхэд шийдвэр одоо гаргахгүй байгаад байгаа бас нэг шалтгаанууд нь одоо та нар эцэг эхчүүд маань энэ талаас нь нэг юмыг хараад үзээч гэдэг танд тийм ятгалаг байна уу? Байлгүй яах вэ? Ер нь бол гарахгүй байгаа шалтгаан нь манай ээж аваад маш их ядарсан байна. Санхүүгийн хувьд. Аль аль нь. Бие махбод сэтгэл зүй. Аль аль нь. Бүх талаараа маш их ядарсан байна. Энэ ядаргаа юунаас үүсэлтэй вэ гэхлээр амархуу мэдээллийн асар их ядаргаа бөмбөгдөлтөнд орцсон байна. Тий. Тэр дундаасаа цэгцэлгээ хийж амжаагүй гэсэн болоод шууд цухтааж байна. Юу вэ гэхээр багш хүн багшийнхаа ажлыг хий, эмч хүн эмчийнхаа ажлыг хий. Би зүгээр өвдгөрөө очие, би зүгээр хүүхд одоо муу сурвал багш дээр очие. Бусд үед бол ерөөсөө би юу ч хийхгүй гэдэг юм. Үйлчлэлийн сэтгхүү байна. Тий. Хэрэглэгчийн сэтгүүтэй байгаад байна. Гэтэл миний ээж аавын үлгэрлэл нөгөө гэр бүл чухал гэдэг штэ. Миний ээж аавын үлгэрлэл юу байсан бэ гэхээр аав тулсан газар тоо зааччихлээсэн байхгүй тий. Тулсан газар одоо ямар ч мэрэгжлийн юм нөгөө монголчлон гэдэг сэтгэлгүй байдаг шүү дээ нөгөө юу ч аргалж байгаа цаашаа аваа явчихдаг машин техник эвдэрсэн гэхэд нэг засварчин хүлээгээд эртэл нь хүлээдэг бол тий гэтэл манайхан бол ямар нэгэн утсын таслаад нийлүүлээд ингэж аваад явдаг гэдэг шиг нэг ийм сэтгүү байдаг да гэдэг шиг юм л бол юмыг оролддог тийм оролдогч сэтгэлгээтэй ээж аавнууд бол яаж хийж байгаа чадах ч чадахгүй ч мэдхгүй ч хүүхдэд тусалчих юмсан гэсэн энэ ирмэлцлээрээ хүүхдэд хөгжүүлж идэг юм байна. Хүүхдийг бас тэр сургах тэр нөгөө нэг тэ өөрөө оролдлого хийх тэр ирмэлцлийг нь өөрөөрөө үзүүлж идэг юм байна. Үндсэндээ эцэг их өөрөө та анхных нь багш гэдгээ хариуцлагатайгаар зөвшөөрөх хэрэгтэй. Магадгүй энийгээ зөвшөөрөөд аваад явж байгаа хүмүүс бол хөөхөн ингээд одоо итгэжүүлээд явж байгаа бах. Зүгээр энийг би мэдгүй багш л хийх ёстой гэдэг дээр нөгөө магадгүй хайрцагын хандлагын асуудал байгаа үед та хайрын цагийг яаран өнгөрч байгаа байхгүй. Таны хийгээгүй ажлыг багш хийх нь бол ягаад гэвэл багшд энэ нь асар их ачаалал болоод байгаа юм. Эцэг ихэн ч ачаагаа үрээ, багш нь ч ачаагаа үрээ, хүүхэд нь ч ачаагаа үрээ байхгүй да. Бүгдээрээ яг ижил ачаа үрэх ёстой байтал нэг бол хамаг юм багш дээрээ болоод, нэг бол хамаг юм эцэг их дээрээ болоод, хүүхдээрээ болоод нэг юм тэнцвэргүй ачаа үрэлт болоод байна. Хүүхэд өөрөө амжилттай яг бидний хүсэж байгаа тэр өөрөө гүйдэг те ингээ санаагаараа юмаа хийдэг бие аваад явчих чадамжтай ирээдүйд нэг одоо тий та ч мөнхөс шүү биш шүү дээ тий ингээд өөрийгөө аваад явчих ийм хүн болохын тулд яах хэрэгтэй юм болоо багш сурагч эцэг их гурийн хамтын ажиллагаа асар чухал байгаад байгаагийн гол шалтгаан нь байгаа. Тэгэхээр багшийн одоо цагийн багш нарын нуруунд дээр асар их ачаа өргөдтэй. Өөр ямар эцэг эхчүүдийн хандлага асуудлаас өөр юу байгаа вэ? Мэдээлэл дутуугаасаа болж мэдээж хичээж байгаа эцэг эхчүүд асар их байна. Одоо болно тий. Миний би чинь хариуцлагатай байх хэрэгтэй гэж ингэ хичээж байгаа. Хитрхи хичээгээд хитрхи ертөнц рүү орж байгаа нь тухайн нөгөө хүүхдтэйгээ харилцах арга олохгүй эцэг эхчүүд байна. Тэгээд аргыг нь олчвол нь ингээд айгүй хичээгээд хөөрхөн болоод ирэх. Багш нарын талаас бол асуудалгүй. Гэтэл тэр аргаа олохгүй хичээгээд мэрийгээд явж байгаа хүмүүстэй яг нэг онцыг олоод гаргаад өгөх багш таарахгүй асуудал байгаа. Тэгэхээр энэ бас нэг янз янзын байгаад байгааз. Тий. Тэгээ хүний харилцаан дотор нарийн нюансууд ихтэй л байгаа хэл та тий. Тэгэхээр нөгөө нэг яг хаана яг ямар хүсээд байгаа зүйлээ яг үндэ бол яг хүсээд байгаа зүйлээ хаана байгаагаа олж чадахгүй төөрөлдсөн хүмүүс асар их байна. Иннээс болоод бас их цаг хугацааны алдагдлууд үүсэж байгаа. Тэрнээс болж хүүхдүүд хоцрогдож ийн гээл тий. Би өөрөө муу юм байна гэдэг итгэл үнэмшил авчихсан, удаан хугацаанд явчихсан ийм хүүхдүүд их орж ирж байгаа юм. Тэгэхээр жижигхэн засчиж болох зан суртахуун хандлагын асуудлаас болоод бид нар хүүхдийнхээ ирээдүй болоод бусад одоо мэдээж санхүү тий цаг мөнгө гэдэг ингээд бусад ахын болон санхүүгийн нөөцүүдэд баржинал гэдэг юм. Тий, нэг бол одоо хит их орхигдсон ээж аав тоохгүй хүүхд, нэг бол хит их оролцсон ээж аав хүүхдэд ядраацсан хүүхдтэй.
залхаацсан нөгөө хитрхи их ингээд оролцсон, хитрхи их хаягдсан ийм л асуудал байгаад байна. Энийг нөгөө эцэгчүүд гоё тэнгийн таруулаад те одоо яг олох хүнээ олж чаддаг, яг хүүхдтэй хэрэгтэй хүнээ олж чаддаг, яг тэр сонирхлынхын дагуу, онцлогын дагуу ийм л асуудал. Энийг л нөгөө эцэгчүүд маань мэдрэмжээ олоод аваад явчих юм бол боломжгүй зүйл гэж хааж үгүй. Тэгэхээр нөгөө хит алсралттай харилцаа эсвэл хит шахсан, тулгсан харилцаа. Тэг яг тэр дундлынх нь хайр гэдэг юмаа л яг баланс тийм тэрийг л алдчихад байгаа. Тэгэхээр тэрийг хэрхэн хийх вэ гэдэг дээр одоо намаад ийхгүй ч юм бол яг балансын тааруулах хөлөг боловсролын чиглэлээр концепттэй явж байгаа шүү дээ гэсэн үг тийм. Би бас Эрдэнэсүрэн багшаа олон одоо сурагч багш, насанд хүрэгчд болон цэцэрлэгт хүртэлтэй хүүхдүүдэд хичээл ордог багш нартай ингээд ертөнцийн сонсч. Ерөөсө бүх зүйл EQ буюу одоо тий nomad EQ гэдгийг EQ тий хөлөг боловсрол юм байна. Энэ нь бол ингээ харилцаа юм байна гэд тэгээд ерөнхийдөө яриг нь сонсч ирсэн л доо. Эцсийн үндэ харилцаа. Тэнгүүд энэ дээрээс хувь хүний тэр дотоод ертөнцтэй мэдрэмжүүд, эцэг эхчүүд тэгээд эцэг эхчүүд хамгаалал хүүхдтэй харилцаан дээр багш нарын зүгээс бас ямар жин хүндийг үзүүлж болох боломжтой байдаг вэ таны туршлагаар? Багш нарын зүгээс тийм. Багш нарын зүгээс. Багш нар өөрсдөө багш нарт ямар их мэдл үүдээ? Багш нарт ямар боломж үүдээ? Багш нарт тасрах боломж байна. Эцэг эхчүүд сонсд юм уу? Сонсноо. Хэрвээ багш нь яг нөгөө эцэг эхээ мэдрээд, хүүхдээ мэдрээд яг ингээд чин сэтгэлээсээ тэр одоо байгаа зүйлээ ингээд хуваалцаад ингээд цагаа гаргаад ингээд өгдөг бол багш нарт маш их боломж байна. Тэгэхээр тэр одоо энэ дээр бол нөгөө багшаа бэлдэх гэдэг асуудал байгаа зү тий. Зүгээр хүүхдээ нэг насны онцлог гэж байна л да бас. Энийг нөгөө нэг эцэгчүүд магадгүй судалж амжаагүй. Багш нар бол энийг ч одоо насанд нь ингээд судлаад мэдэрсэн байж байгаа шүү дээ. Бас ингээд бүх насны хүүхдүүдийг ингээд судлаад мэдэрдэг бас ингээд жоохон ингээд одоо жишээ нь дунд ангийн багш бол дунд анги дээрээ төвлөрчдөг, бага ангийн багш бол бага анги дээр төвлөрчдөг. Ахлагийн багш бол ахлагийн дээр, цэцэрлэгийн багш цэцэрлэг дээр. Яг ингээд тэр насны онцлогон дээр нь төвлөрсөн л хэсэгчилсэн багш нар байна. Тэгвэл яагаад нэг хүүхдийг те бүр нялхаас нь одоо насанд хүрэх дор хаяж 13 нас хүртэл. Дор хаяж 7 нас хүртэл ч юм уу. 0-оос 13 нас хүртэл хүүхдийн онцлогийг яагаад судалж болохгүй гэж бүх багш нар. Бүх багш нар яагаад мэддэг байж болохгүй гэж. Яагаад энэ суур тэр багшийн мэдвэл зохио байж болохгүй гэж. Тэ энэ тал дээр нөгөө багш нар илүү хүүхдийнхаа нийтлэг энэ онцлог тал дээр бас их судалгаатай байвал эцэг эхтэй бол энийг угаасаа хүссэн үсээгүй хэлээд өгнө л дээ хүүхдийн төлөө сэтгэлгээтэй гэдэг тэр. Тэгтэл эн чинь хүүхдийн сурах процесс те одоо бие мах бод физиологийн нь насных нь үйлчлэлийнх нь одоо онцлогт тааруулж сургууль хүмүүжүүлэх үйл ажиллагаа явах юм бол их өгөөжтэй зүйл бас болдог талтай байгаа байхгүй. Тэгэхээр одоо яг миний чиглэсэн талбар бол яг 13 настай хүүхдүүдтэй яг их удаан хугацаанд ажилласан. Тэгэхээр яг гол хүүхэд насн дээр нь те одоо тэр хүүхдийг ингээд төлөвшүүлсэн байх хэрэгтэй байдаг байна л да. Гэтэл 13 насн дээр би нэлээ эрчимжүүлсэн илүү тийм хүмүүжлийн тал дээр те ингээд онцгойлсон ийм хөтөлбөр явуулаад ирэнгүүт яг нэг гал унтраах ажил хийж байгаа юм шиг анзаардаг. Тэр хүүхдийг явуулж чадаагүй одоо тэр хөтөлбөрт хамрагдж чадаагүй одоо нас нь 15, 16, 17 болцсон хүүхдүүд бол үнэхээр хүнд байдаг. Одоо 13 нас сургалтаа 13 нас хүртэл еврей хүн болгоно гэд энэ 13 нас гэдэг тоонд яг ямар очир байгаа юм бэ? Альва юмны хөгжил 12 жилээр явдаг юм бэ. Альва юмны хөгжил мөчлөгөөр явдаг юм байна. 12 мөчлөг бүх юмд ингээ 12 байгаад байна шүү дээ. За тэр 12 одоо хүнээр авч үзэх юм бол 1-ээс 12 бол одоо хүүхэд нас байж жил орчиж. Тий. Тэг бид нар чинь тэр ярьдаг шүү дээ. Тэдний жил гэдэг чинь зүгээр нэг одоо онцгойлоод байдаг байхгүй. Тэр нэг шилжилт явагдаад байгаа учраас тэрэндээ бид нар нэг шилжилт хийх үед анхаар болгоомжтой байх хэрэгтэй гэж анхааруулдаг байх байна. Тэгвэл 12 насн дээр хүүхэд яадаг вэ? Хүүхэд нас байдаг. Яг л нөгөө өөч иржээсээ хүлээж авч идэг нас. Тэгтэл 24 нас хүртэл 13-аас 24 өсвөр нас байж байдаг байгаа байхгүй. Одоо нөгөө юу хүлээж авсан юмнуудаа жиггэн хэрэгжүүлэх те одоо бие хүн болох. Энийг бол эртээр үедээ бол баг шууд одоо мэрэгжил рүү чиглүүлэх ажлыг шууд дадлага дээр гаргах цаг хугацаа гэж авч үзсэн байсан ба тийм залуугаас нь тий практик дадлага дээр нь тухайн сонгосон хүүхдийн онцлог гэж байгаа ш тэрнтэй холбоотой хөгжүүлж байгаа мэрэгжил чиглэлийн сонгоцсон байдаг аль үжи 13 наснд. Тэрийгээ бүр практик одоо мэрэгжилтнийг нь дагуулад ажиллаулдаг тийм
нас байсан байгаа байхгүй. Тэгэхээр эн чинь дэлхийн ертөнцийн ерөнхийдөө универсал 13 нас гэдэг зүй тогтцсон тоол юм байна тий. Тий. Тэгэхээр энэ нөгөө хүүхэд ийм чадамжтай байж хахад бид нэр одоогийн тогтолцоо 22 нас хүрсэн ч юм уу тий их сургууль төгссөнийг нас биеинд гүйцсэн одоо л гэрээсээ гарч болно гэдэг шиг. Тэгэхээр энэ жоохон ийм насны онцлогуудыг манай одоо багш нар маань илүү судалдаг, тэр талаар ирмэлддэг, эрэл агуул хийдэг ийм сониуч багш нар их байгаас л гэж хүсэж байгаа юм. Тэгээ энэ сониуч багш нар тэр төрөлдсөн гэдэг юм уу одоо тэр талаар судалгаа хийж чадахгүй байгаа тий. Одоо үнэхээр нөгөө ажлын их ачаалал, мэдээллийн их ачаалал донд ингээд учруулахгүй байгаа энэ багш одоо эцэгчүүдэд ингээд чиглэлээ өгөөд эхлэх юм бол наадч нэг бас нэг баримжаатай болох болов уу? Өөрийнхөө хүүхдтэй амжилттай харилцаад тэр гурвалсан сурагч эцэг их хүүхэд гэдэг холбоог амжилттай үүсгэж чадж байгаа эцэг эхчүүдийн ерөнхийдөө асуудлыг нь ярьчлаа тий. Гэхдээ тэр эцэг эхчүүд одоо тийм сониуч хүмүүс байх хэрэгтэй байна. Хүүхдээ бас ойлгохыг эрмэлздэг хүмүүс байх хэрэгтэй байна гэж би сайн ойлголоо. Өөр тэр хүмүүст ямар онцлог шинжүүд байна. Эсвэл яг нэг ийм талаа бариад явчихад энэ гол тий зөвлөл хамгийн чухал шүү. Тэхэл юм бол хүүхдээ ингээд сайхан ойлголцоод явчихна гэдэг нэг тийм юу байгаа юу? Өөрийгөө судлах хэрэгтэй болдог доо. Эцэг эхчүүд нь өөрлөө. Тий. Яагаад гэвэл таны тусгал тэр хүүхэд байгаа. Тэр хүүхдийн алдаа таны алдаа гэждэг. Тийм болохоор хүүхэд алдаа гаргаж байгаа хүүхдээ хүн загнаад идэг. Энэ аавыгаа дуурайгаад юм байна. Тий. За нэг талаараа энэ аавыгаа дуурайгаад юм байгаа. Өөрийнх нь алдааг давтаж байгаа хүүхдээ хүртэл хүн үзэж чаддаггүй. Аавынхаа гаргадаг алдааг давтаж байгаа хүүхдийг ээж аав яадаг бол нэг тиймэрхүү асуудлууд эцэг ихэд алдаа их үйдэг байхгүй юу? Тийм алдаа их үйдэг. Тэгэхээр гол шалтгаан тэр хүүхдийн буруу биш. Танаас унсан, танаас үргэлжлэн шүү дээ. Таны копи тий? Таны юу. Тэгэхээр таны алдаа тэнд үргэлжилж яваа гэдгийг ухамсартайгаар та өөртөө ухамсарлаж чадах юм бол тэр хүүхдийг загнах бус өөрийнхөө алдаан дээрээ одоо ухамсартай хандах, тэрийгэ засаж хүүхдийнхээ төлөө тэрийг засаж цэгцлэх гэдэг рүү ороод явчих зүйл болж байгаа. Гүний сэтгэл зүйдээр одоо эцэг эхийн сүүдэр буюу тэр сөрөгтэй алдаатай тал нь хүүхдэд бүр илүү тодордог гэж гарч ирэх байхгүй. Тий. Тэгэхээр яг тэрнтэй мөргөөд байна л да. Тий. Тэгэхээр тэр одоо хүүхдийг хараад бухимдаад байгаа нь өөрийнхөө алдааг харахыг хүсэхгүй байгаа, алдааг зөвшөөрөхгүй байгаа. Энэ сул дорой чанар юм шүү. Сул дорой чанар тэнд гарч ирж байгаа учраас тэрийг хариуцлагатай эцэгчүүд өөрсөндөө одоо авах хэрэгтэй. Тэгвэл яг одоо шулуухан хэлэхэд та өөрөө алдагдаагаа нүрт болохгүй бол хүүхд чинь хоёр дахин том алдаал гарч ирэх юм. Тий. Тийм. Тэгэхээр ийм учраас эцэг эхчүүд гэр бүлийн сургалт хэрэгтэй нэг байгаа. Гэр бүл өөрөө гэр бүл сургууль бол гэр бүл дотор явж байгаа. Гой сайхан сургуулийг гаднаас бүү хай. Тэр сургууль хамгийн номер 1 сургууль таны гэр дотор явж байгаа. Гэр бүл дотроо сайхан боловсролыг авсан хүнд гадуур байгаа сайхан сургуулиуд бол зүгээр л хачир байхгүй юу та. Эцсийн дүндээ хүүхдэд хамгийн том нөлөөллийг багшаас илүүтэй гэр бүлийн орчин л өгнө. Гэр бүлийн орчин л өгнө. Гэр бүлийн орчин л өгнө. Мэдээж гаднаас одоо дэмжлэг хэрэгтэй байлгүй л яг уу. Тэн дээр нөгөө илүү мэрэгсэн багш нарын зөвлөмж хэрэгтэй байлгүй л яг уу. Ингийн бол одоо байгаа энэ одоо боловсролын тогтолцоонд байгаа энэ асуудлууд маш хурдан шийдэгдэх боломжтой л гэх юм байна. Тэгэхээр энийг нөгөө нэг хөөе төр боловсролын, хөөе төр багш нар, хөөе төр сургуулийн захирлууд, хөөе төр удирдлага бүхий хүмүүс гэхээс илүүтэй өнөөдөр манай ээж аауд өөрсдөн дээрээ ингээд өөрсдийнхөө шийдэж чадах зүйлээ шийдчихвэл одоо бүгдээрээ л хариуцсан хариуцж ийл даа байхгүй юу? Би энэний бас боловсролын талын судалгааг нь Америк нэгдсэн улсын жишээн дээр хийжсэн юм л да. Нөгөө цагаач хүүхдүүд орж ирэнгууд, цагаач хүмүүс орж ирэнгууд хүүхд ногоон визтэй болчихж байгаа шүү дээ. Тэгээ хүүхдийг нь Америкийн иргэн болгоход хүүхдээр нь барьцаалж аав ээжийг нь визгүйгээр ажил хийлэгдэг. Тэгэхээр нөгөө тэр нь Японоос ч ирсэн байна уу, Мексикээс ч ирсэн байна уу? Америкийн соёлд хүүхэд нь суралц Америк хүн болцсон байх хэрэгтэй байдаг. Тийм учраас багш нар нөгөө эцэг эхчүүдийг ингэж амар холтогдог төр засгийн одоо боловсролын бодлого нь яг тийм байсан байхгүй. Манайх тэнгууд тэр тал руугаа чиглээд яг нөгөө хүүхдийг арчилсан, хүмүүлэг иргэний арчилсныг мэддэг үндсэн хууль руугаа чиглүүлэхийн тулд эцэг эхчүүдийг хүүхдээс нь холтогдог сэтгэл зүйн хувьд ч юм уу те ажил одоо цаг хугацааны хувьд холтогдог. Тэгээд 6 настайгаас нь хүртэл юу яагаад энэ зүгээр би хардах хэрэгтэй л те Монгол улсын иргэний хувьд энэ талаас нь хараад байгаа байхгүй. Эцэг эхчүүд тэнгууд та одоо яг энэ эсрэг илүү
халуун ам бүл те гэр бүлийн дотн уур амьсгал энэ дээр нь одоо багшийн Эркэ багшийн зүгээс зөвлөд туслаад өгье гэдэг нь бол яг нөгөө их гүрний бодлогын эсрэг те яг л одоо манай ил юм яригдаад байна л да. Тий нөгөө чанартай боловсролыг та хаанаас хайгаад байгаа, гаднаас хайгаад байгаа. Тэр нь одоо тий ингээд гадны боловсрол олгож байгаа сургуулиуд гэдэг ч юм уу. Тэрийг одоо Америк хүн болгож байгаа сургууль ч юм уу тий Солонгос хүн болгож байгаа сургууль, Япон хүн болгож байгаа сургуулиас хайгаад байгаа юм. Чанартай боловсролыг би үгүйсэхгүй. Гэхдээ нөгөө үндсэн хэрэг гүн бат байна. Төдий чинээрээ мод гайхалтай ургана. Тэгэхээр тэр үндсийг хэн бат болгох юм? Тэр үндс нь яг юу вэ багш? Эцэг их. Тэр гэр бүлийн боловсрал. Үндэс гэдэг нь тухайн хүүхдийг одоо бид нар одоо нөгөө хүүхдийн ирээдүг айгүй гой сайхан саглагар гоё юм баялаг модууд тий жимсгэн болсон мод гэж бүтээгчин гэж бодъё доо. Тий хүний амьдралыг нөгөө модтой зөрүүлдэг шүү дээ. Тэгэхээр тэр мод биш тий. Хүчтэй салхи гарлаа хохорж унж ивэл яах вэ? Хэр сайн бат бөх үндэстэй байна төдий чинэгээрээ салхийг даван туулах, альва зэртлийг даван туулах тийм бат бөх одоо үр боловсрал нь шүү дээ. Тэр тухайн бид нэр одоо хүсэж байгаа тэр хүүхдийг боловсруулах. Тэгтэл тэр үндс нь юу юм? Үндс нь яаж ээж бат болох юм? Тэр хүн Япон боловсрал авч ээж бат болох юм уу? Гадны боловсрал авч ээж бат болох юм уу? Эсвэл таны гэр бүлийн те хүмүүжил тэр хүний үндэс болох юм уу? Аль нь үндэс болох юм? Энэ асуултыг бас эцэг эхчүүд сайн бодож үзээсэй гэж бодоод байгаа юм л та. Тэгээд ярихаар одоогийн явж байгаа боловсролын тогтолцоо гэдэг юм системийн эсрэг юм ярих гээд байгаа юм шиг. Гэхдээ битгий санаа зовл гэж хэлэх гээд байгаа юм л. Яагаад тэгэхээр манай ээж аауд одоо тэр сургууль тэр тийм одоо тийм чанартай сургууль байна гэж. За энэ ямар одоо статусаар ямар одоо рейтингээр гэдэг юм уу ямар одоо шалгуураар тухайн сургуулийг чанартай гэд төвшөөрöd байгааг мэдэхгүй. Гэхдээ маш өндөр төлбөртэй ч юм уу, маш өндөр шалгууртай ч юм уу те маш их цаг зардаг, маш их төлбөр зарцуулдаг. Тэгээ өгж байгаа төлбөртөө стресстэй, тэгээд явуулж чадахгүй боломжтой стресстэй ингээд байгаа ээж аав нар маш тухгүй болж байгаа ээж аав нар байгаад байгаа байхгүй. Тэгвэл яг үнэхээр та одоо хүссэн тэр хүүхдээ яах гэж тийш явуулах гээд байгаа юм лээ. Үнэндээ та яг тэр сургууль таны гэрт байна. Сургууль таны гэрт байгаа байхгүй. Чанартай сургууль таны гэрт байгаа. Байх боломжтой. Эцэг эхчүүдийн өнцгөөс миний хувьд те подкастер хүний хувьд ингээ асууж бодож л байна л да. Тэгэхээр дараагийн асуулт за ингээ үндэс байх юм байна. Хүүхдийн үндэс нь бид нар юм байна. Би юм байна. За энийг сонсоо сууж байгаа хүн юм байна. Тэр үндэсийг тэгээд яах юм? Би одоо яг юу өгөх юм? Манай гэр бүлийн уламжлал ч юм уу, манай гэрийн боловсрол гэдэг хэлдэг шүү дээ. Тэр аав ээжээр яг юу өгөх юм хүүхдэд? Хүүхдэд үү? Тий. Хүүхдэд яг юу өгөх юм? Танаа гэр бүлд ирсэн цагаас эхлээд та юу өгж эхэлсэн тэгвэл? Юу өгж эхэлсэн? Хайрлал эхэлсэн биз дээ. Хүүхэд хайрын бүтээл. Тэгсэн чинь чи ийм юм сурсангүй, тийм юм сурсангүй, чи тэгэх ёстой, чи тийшээ явах ёстой, чи ингэх ёстой, тэгхгүй бол ингэхгүй бол энэ юу үсгэж байгаа? Энэ хайр мөн үү? Ийм нэг юм шаардал байна л да. Тий. Гэхдээ энэ шаардлагыг хүүхэд юу гэж харах юм? Яах гэж би тийш явах ёстой лээ? Хайр авч исэн хүүхэд. 3 нас хүртлээр хайрлагдсан, 5 нас хүртлээр хайрлагдсан, 7 нас хүртлээр 6 нас хүртлээр хайрлагдсан хүүхэд байгаа шүү тэнд. Тэгэл нэгдүгээр ангиас эхлээд үлж эхэлдэг шүү дээ. Сургууль гэдэг аим шиг ертөнц. Багш нь хайрлуул нэг багштаа тусаад нэг үргэлжлэнэ. Багш нь хайрлахгүй бол анханасаа гүжиж эхэлнэ. Нэгдүгээр ангид орж манай баг хүүхэд. Баг хүүхэд учраас нилээн давуу эрэхтэй хайрлаж хайрлагдаж байгаа шүү дээ. Эхэлсэн нөхөр байгаа шүү дээ. Тэгэн гот нөгөө тэрийг эмзэг байгааг мэдж байгаа учраас нэгдүгээр ангийн багшд нь хүргэж өхийн тулд би төсөөллийг өөрчилж байгаа байхгүй. За миний хүү. Багшигаа яг ээж гэж бодож байгаа. Тэгсэн чинь нөгөө багш чинь бол 50-60 хүүхдэд ажиллаж байгаа учраас юу начиг те онцгойлон яах вэ? Мэдээж ингэнгууд чочирдгийг штэ нөгөө хүүхэд чинь те айн цутаан те. Тэгэнгууд хөрхийн нөгөө би тэгээд захиад хилцэн байсан учраас ээжээ би багшийг яг тань шиг бодсон штэ. Тэгээ одоо тэр хайр нь үргэлжлэл яг нөгөө багшигаа ээж гэж бодож хайрлаад эхэлсэн тэр үргэлжлэлээр явж байгаа байхгүй. Одоо багш нь жоох ингээд анхаарал халамж ингээд хандуулахгүй байх юм бол гомдчихно. Багш намайг тэгсэн гэл. Тэгэл айгүй хичээн ингээд багшийнхаа хайрыг авахыг л төлөө тэр хүүхд хичээж байгаа. Яг түүнтэй адилхан би яг л аавынхаа хайрыг мэдрэхийн тулд би хичээж исэн шиг хүүхдүүд эцэг эхийн хайрыг л авахын тулд хичээж байгаа уулна.
Гэтэл бид нэр хүүхдийг баг дээр нь өвөө минь гэж барыг хилээд дэвсээ юу гэдэг хушуугаа дэвсээд ингэжсэн нэг хэсэг хугацааны цагаас эхлээд за одоо чи чамтай нэлцгнадах шаардлага байхгүй ч юм уу те. Нэг ингэж эхэлдэг нэг юм анзаараарай манайхаа энийг. Энэ цагаас эхлээд танаас холдож эхэлдэг таны нөгөө таны дургу хүргдэг хичээл хийх гүгөөждөг. Сүдрийг нь дуурайна тий. Нөхдүүд бүтээд байна. Ингэсэн хүн бол ямар ч өндөр төлбөртэй сургуульд ямар ч өндөр шаардлага тавиад тэнд авах хөстой боловсролыг тултал авна гэдэг ер нь л юу л бол. Энийг манай эцэг эхчүүд бас эргээд нэг харах хэрэгтэй байгаа. За өнөөдөр та ямар ч гэсэн маш олон сайхан үнцэнтэй мэдээллүүдийг хуваалцлаа. Одоо сүүлд нь яг одоо би энийг л ярмаар байна гэсэн нэг асуултанд өөрөө хариулна. За саяны сүүлд яг ярьсан сэдвтэй холбоотой. Хүүхдийг ингээд хайрлж яснаа гинт ташуурдаал те. Чи ингэх ёстой тэгэх ёстой. Чи одоо ийм тийм гэл нөгөө гинт хариуцлага өрүүлдэг нөхцөл байдал. Тэгээ хитрхи нөгөө эрхийг их хэрэгдүүлээд тэгээд гинт эрхийг боогдуулахад тэнд ингээд хүүхдийн дотоод ертөнцид савлгаа үүсэж байгаа юм л да. Тэрнээс болоод хүүхд амьдралынхаа туршид хусаад арилашгүй тийм сэтгэл зүйн гэмтэл аваад байгаа. Энэн дээр би маш их имзэглэдэг. Мэдээж бүгдийн л аврахыг хүснэ тий. Миний хүсэл мөрөөдөл бол хязгааргүй. Гэтэ би яаж одоо хүрэлцгэвдээ. Тэгэхээр энийг бол эцэг эхчүүд бүхий л эцэг эхчүүд байнга хэлхийг хүсдэг. Ялангуяа одоо цагт 5 8 дугаар ангийн одоо нэг нэр бүхий сургуулиуд руу хүүхдүүд эцэг эхчүүд асар их шуурж байна. Одоо сургалтын төв болгон тийшээ зорж байна. Асар олон хүүхдүүд хамрагдаж байгаа тий. За ээш бол гайгүй. Арай том болсон хүүхдүүд учраас учиртай. Бага насны хүүхдүүд одоо 13 тангууд чинь 8 дугаар ангийнхан байхгүй тий. 5 гэдэг чинь бол бас л хөөрхий 11 дөнгөж нэг 7 нас 8 нас өнгөрөөд явж байгаа. Ийм хүүхдүүдийн сэтгэлд нөгөө хайрлагдаж байсан мэдрэмж нь таг хаагдангуудаа шууд гинт ачаал орж ирээл тий. Даан гэл ингэдэг ийм орж ирэнгууд тэрийг хүлээж авах сэтгэлийн даацтай хүүхд, ойлгож чадах сэтгэлийн даацтай хүүхд. Даацгүй хүүхдүүдийн ялгаа бий. Энэ ялгааг эцэг эхчүүд багаас нь хүүхдээ өсгсөн учраас мэдж байгаа. Энийг бол сэтгэлийн даацыг нь тооцоолж хүүхдтэй ухамсартайгаар ярьж, зөвшөлдсөж, тохиролцолд зөв хүрэхгүй бол насан туршдаа сэтгэл зүйн гэмтэлтэй хүн үүсэх магадaltaй. Нөгөө үгүй гэд ингэх магадaltaй. Тийм учраас альва сургуулийн шалгалтанд хүүхдүүдийг зорихоор бэлтгэж байгаа бол маш сайн ярилцаж, зөвшөлдсөж, яг нөгөө ажлын нэг хамтын ажиллагааны нэг гэрээ байгуулдаг штэ тий. Яг тэр үн шиг. За нөгөө хож гэдэг би тогтолцоогоор. Их тийм ухаантай тийм юу хийхгүй бол насан туршдаа тэрийг тий дараа нь тэх үедээ техмэний авдаа хүүхд хүртэл тэрийг илэрхийлж чадахгүйгээр юунаас болоод яагаад байгаагаа ч мэдхгүйгээр явж байгаа хүүхдэд тасраг байдаг. Тэгэхээр шалгалтын сэтгэл зүй гэдэг дээр би бас нэлээд удаан хугацаанд ажиллаж байгаагийн хувьд тэр шалгалтын сэтгэл зүйгээс болж сэтгэл гэмтэл авсан хүүхдүүд ер нь их амаргүй байдаг. Цаашаа бие даан суралцах ингэж байх. Бас дээр нь ингээд ер нь энэ дээр бол асар их тэм сэтгэл зүйн фитнес тасгалжуулалт хэрэгтэй байгаа юм л да. Энэ дээр эцэг эхчүүд маань маш ухаантай харилцаж ер нь сайн зөвлөгөө авч те ер нь хүүхдүүдтэйгээ сахирхий яаж ярилцах үү гэдэг дээр асар сайн юм мэдээллүүдийг аргачлалуудыг одоо ирж хайж авдаг байх хэрэгтэй. Энэ чиглэлээр ч гэсэн би бас эцэг эхчүүдтэй ингээд юу өгөхөд бол бэлэн байгаад байгаа. За ямар ч энэ хөө чиглэл өгөхөд 50 гаруй минутыг үзэгчид, сонсогчид, эцэг эхчүүд, сурагчид, ялах сурагчид, залуучуудтайгаа өөрийнхөө чин сэтгэлээс одоо амьдралынхаа туршлага, үйл ажиллагаагаа хуваалцаж энэ хүртэл хамт байсан Эрка өгчтэй болон үзэгчид, сонсогчдод талархлаа. Ингээд бидний контент бол үргэлжлэнэ. За дараагийн сэдвүүд бол мэдээж бэлэн байгаа. Та бүхэн бидэнтэй хамт байгаарай. Эрка өгчтэй энэ хүртэл хамт байсад одоо бүх зүйлээ хуваалцсан талархлаа. За тандаа ч гэсэн баярлалаа. За талархлаа.